Улсын хөрлийн дарга хэрхэн гүшүүдээ. Монгол улсын ерөнхийлөгч 2020 оны 11 сарын 23-ны өдөр Монгол улсын хурлаас 2020 оны 11 сарын 13-ны өдөр батлсан Монгол улсын 2021 оны төсвийн хууль болон түүний дагалдан батлагдсан хуулиудад бүхэлд нь хориг тавьсан. Төсвийн байнгаараа 2020 оны 12 сарын 01-ний өдрийн хурлаанаараа Монгол улсын иргэлчийн тавьсан хоригийг Монгол улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 88-р зүйл заасан журмын дагуу хэлэлцлээ. Байнгын хурлаанаар уг асуудлыг хэлцгүүд улсын хурлын гишүүн пүрүүд орж ковидын нөхцөл байдал улсын хурлаар төсөв батлагдаж байсан үеэс өөрчлөгдсөн тул ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авч иргэд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд дэмжлэг үзүүлсэн арга хэмжээг хэрэгжүүлэхин зүйтэй. Улсын хурлын гишүүн булган туяа цаг үеийн өндөрлөгийг зөв шийдлийг олж хохирол багтаагаар даван туулах нь зүйтэй бөгөөд төсвийн хэмнэлт хийхэр бол хүнд нөхцөлд ажиллаж байгаа төрийн албан агчдын цалин хөлсийг бууруулахгүй ариут тул алдаргүйжүүлэлтэд зориулсан зардыг хасахгүй байхад анхаарах. Улсын хурлын гишүүн одон туяа ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авах нь зүйтэй. Ковид цар дахлын улмаас хөл хорой тогтоосонтой холбоотойгоор аж ахуй нэгжүүд ажлын байраа багасгахнаас иргэд орлогогүй болж байна. Иймд улсын төсвөөр хэрэгжүүлэх соёлын төв, музейн барилгуудын санхүүжилтийг төр хугацаанд зогсоож аж ахуй нэгжүүдэд дэмжих ажлын байраа хадгалахад зориулсан арга хэмжээнд зарцуулах нь зүйтэй гэсэн саналыг гаргасан болно. Мөн улсын хурлын гишүүн Жэ Батсуур ковид цар дахлын үед ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авч вакцин худалдаж авахд шаарддаг хөрөнгийг төсөв тусгах орлого багтаа иргэдийн амжиргааг дэмжих тодорхой хөрөнгийг зарцуулах нь зүйтэй. Улсын хурлын гишүүн Ганбаатар эдийн засгийн хүндрэл үүссэн энэ үед олон жил ажилгүйдлийн даатгал төлсөн аж ахуй нэгж иргэдийн эдийн засгийн бадлагыг хангах үүднээс эрсдлийг төр хариуцсан зүйтэй бөгөөд ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авснаар энэхүү өөрчлөлтийг төсөв тусгах боломжтой. Мөн түрээсийн төлбөр зээлийн хүү эрчим хүч дулааны үнийг бууруулах тэглэх талаар засгийн газар тодорхой шийдвэр гаргах улсын хурлын гишүүн Бэж Авахлан ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авч Монгол улсын 2021 оны төсөвт өөрчлөлт оруулахад цаг хугацааны хувьд эрсдэлтэй байгаад бол хоригийг хүлээн авах боломжгүй юм. Харин засгийн газраас хориг тусгагдсан асуудлуудыг коронавирус талдуур энэ цар тахлаас урьдчилан сэргийлж тэмцэх нийгмийн эдийн засгийн сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн үйлчлэлийг хугацааг сунгах замаар шийдвэрлэх боломжтой. Мөн эдийн засгийн нөхцөл байдлаа уялдуулан шаардлагатай бол засгийн газраас төсөв тодтол хийх саналаа боловсруулан шийдвэрлэх хэрэгтэй гэсэн саналуудыг гаргасан болно. Байнгын хурлаанд оролцсон гишүүдийн олонх буюу 75% нь Монгол улсын 2021 оны төсвийн тухай хууль болон түүний дагалдан батлагдсан хуулиудад бүхэлд нь тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын 2021 оны төсвийн тухай хууль болон түүний дагалдан батлагдсан хуулиудад бүхэлд нь тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлэлцсэн талаарх төсвийн байнгын санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа жоглон гишүүнд. За одоо улсын их хурлд гарчсан намын бүлгийн